Байна уу? Байна. Оо, сайн байна уу? Одхон баяр хүч дээр. Байна. За, өглөө нэг өргөе, сайхан амарсан уу та? Оо, сайхан сайхан. За, тантай өдөр нэслэл Улаанбаатар хотоос одоостай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаа маа. А, энэ юм тантай төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж өргөе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад хайртай ээжтэй зориулан Вьетнам улсад суугаа таны хамгаас хайртай охин Баасан Жаргалаас санаа танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тий, өхнийх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Тий, гар утсаараа сонсоход болно та. За, тэгвэл дамжуулж өгье таньда. Юуны өмнө хамгаас хайртай ээжтэй. Өнөөхөө сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний сайхан амарсан уу? Ховрохон хов заяагаар хорвоо дэмдэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ээжтэй хүргэе. Хэлсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй би дэндүү хайртай. Эвэлсэн сөвгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ингрийг нь дагаж суурсаж, сөвгөн дагаж хайр урсдаг. Ямар ч цаг үед өргөлж охиноо гэдэг ийм сайхан ээжтэй дэ. Охин үнэхээр их баяртай явдаг. Сайхан ээжээрээ бас бахархаж явдаг шүү. Таныхаа санааг зовоож, ээжигээ уурлуулж, гомдоож исэн бол охиныхоо уучлаарай. Охин ээжигээ маш их санаж байна. Хортон ээжтэйгээ уулзахыг хүсэж байна. Ээжд эрүүлийнхээ норвогийн хамгийн сайхан мөгдөх үсэ. Тэнд дахи згааргүй хайртай юм шүү гэд. Аа, дуучин болор төвэгийн дуулсан ихийн залбирал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёла охиныхан тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай ээж утган баяр та
Тэр сөөдрийн баярын мэндийг хүргэе. Үргэлж охиныхоо төлөө залбирн суудаг сайхан ээжтэй хайртай шүү гэд Вьетнам улсад суугаа охин баасан жаргалаас нэлгээс мэд чалгыг бид дөнгөж сайхан хүргэж дууслаа. Зэрэг толбогдё байна уу? За тэгэхээр бидний яриа бас бичлэг болоо үлдэхийн энэ хүм очи танд хайртай охиндоо хандаад хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яах вэ? Таны амьдралд бас энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг үсэй. Таны минь амьдрал үргэлж чадж шаргалаар дүүрэн байг. Танд ариул энэ хорвогийн хамгийн сайхан мөгдийг үсэн гээрэй. За өдөр сайхан өнгөрүүлээрэ баяр та. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.